Сайн байцгаана уу? За, бид гурвын влогт тавтай морил. Өглөө босоод хамгийн түрүүнд чихээ солиулаад цэвэрхэн болно. За, хувцас өмсөөд босноо. За, хувцсыг өмсүүлж авахаар нөгөөх маань юм идгээл сахилга гот гаал. Тэр сайн уу гэнэ. За, босоод орой хураана. Айгүй амархан хураагдана манай ор. За, одоо хоолны цаг боллоо. Шөнөдөө манай хоёр мөмө идчихдэг. Одоо болохоор өглөө болж байгаа болохоор за сүүгээ уунаа. За, ингээд сүүгээ уунаа. За, нэгэнд нь уугч тогтоогчоороо өгөөд нөгөөх маань болохоор жоохон цахиур нь зухууцсан, жоохон ааштай байгаа болохоор өөрөө сүүг нь өгнө. За, сүүгээ уугаад дууссан тоглоомоороо тоглоцгооё. За, аав нь ажилдаа явлаа. Хоёр охиноо өмсөөд гарах чинь өглөөний 7 цагт ингээд бид гурав байж байгаа. За, өнөөдрөөс манай хоёр бор хоолнд орж эхэлж байгаа. Махны шөлөөр оруулсан байгаа. За, анх удаа амтлаад жоохон ярваагаа. Тэгэхдээ бас хөөрхөн дуртай идэж байгаа. Их хөөрхөн инээгээд тоглоод идэж байгаа. Амсаал, гайхаал бас нэг ярвааж үзээл хөөрхөн инээгээл янз янз болж байгаа юм аа. Гэхдээ бас идэх гээд хөөрхөн дуртай. Гүр ярваагаа сүүд. Ингэж нэг хоол идэж дууслаа. Манай хоёр хөөрхөн идлээ. За, өдрийн цагаар хөөрхөн Google-тэйгээ үзчихнэ. Одоо нэг тоглох цаг болсон биз дээ.. Бид гурвын бичлэгийг үзсэнд баярлалаа. Дараа дахиад олон сонирхолтой бичлэгүүдээр уулзцгаая. Бид гурвыг үзмээр байвал subscribe дараарай, like дараарай. Баярлалаа. Баяртай. Thing that I need from you.